За, манайхан маргалдаад яах вэ? Би нэг гишүүддээ хэрэгтэй бас яг энэ хэлэлцэж байгаа асуудалтай холбоотой нэг мэдээлэл дуулгах гэсэн юм. Одоо энэ хууль тогтоомжийн тухай хууль бид нар ярьж байна. Тэгээ хуулийн харьцуулсан судалгаа их чухал байдаг. Бусад улс орнууд тухайн харилцааг яаж зохицуулж гин, ямар эрх зүйн актаар зохицуулж гин, яаж зохицуулдаг юм байна гэдэг асуудал их чухал байдаг. Тэгээ хууль зүйн дотоод хэргийн яамнаас тендер зарлаад энэ 5 дугаар сард Нэгдсэн үндэсний байгууллагын үндсэн таван хэл дээр дэлхийн улс орнуудын хуулийг харьцуулсан судалгаа хийх хиймэл оюуны платформын тендер зарлагдаад Чимэгэ Systems гэдэг компани шалгараад ажилдаа орсон. 11-р сараас манай улсын хурлын гишүүд, манай их хурлын тамгын газрынхны утсан дээр хиймэл оюунаар тухайн гишүүний санаачилж байгаа хууль болон сонирхож байгаа асуудлаар дэлхийн улс орнуудын туршлага харьцуулсан судалгаа хийдэг ийм платформ нэвтэрч байгаа шүү гэсэн энэ мэдээллийг дуулгая. Тэгээ Жаргалан гишүүний саналыг дэмжиж байна.